Төр улсынхаа төлөвний чир зүтгээр дангар хөргсөн төрийн албан хаагчдаа тавхан хором нааша суугаж. Албан тушаалаа урвуулан ашигласан. Эх орноо харийханд худалдсан. Төсөөлөхөд ч бэрх гэмт хэрэгүүд төрийн албан хаагч та нарын дундаас гарч байна. Үнэн дээр үзэгний үзүр шийчих газар үүргэвчтэй мөнгө бариад ороод ирвэл чи яах вэ? Битгий аваарай. Хурсаар хумсалсаар чиний хувь хөрөнгө чинь нэмэгдэж, хурдан тэрэг хувийн байшин хураасан буй найдалж, хуурийн газрын диваачинд чи амьдрал. Даан жарамсалтай. Далайн усыг танханд багтааж болдгүй юм. Үйлийн үр ирж, хаалаг тогшхийн цагт үрх бүгд чиний нүглийг үүрэх болно. Ийм учраас өндөр төрийн босгох давж, өргөн түмний итгэл хүлээж, өргсөн тангарахтай үнэнч ёс төртэй амьдрал өнөр их ирээдүй. Үр удмынхаа өмнө нэр бүтэн зогсох үн цэнэ.